надад тэтэнтэй тоглох шиг тоглохгүй надад зав баг байна дуудлага бүрэгч наавахгүй дуудсан цагт минь нэрэлдээ би ганцаараа бай өглөө өдөр шөнө мэндийг хүргэхгүй байвал дээр миний цагийн хуваар хийн хүнийхтэй айдалгүй айдалгүй би чиний бодож байгаагаас арай дээр эсвэл арай доор ямар тааж байгаа гэдгээ дандаа сануул ярьж бай оройдоо байгаа байдлыг минь ойлгож чадахгүй бол чамтай ярих юм алгадаа нэг ч үг хэлэхгүйгээр намайг ойлгож байвал талагдаан юу хийж байгааг минь бүү асуу юу хийж байгааг минь чи харж байна гадуур таарсан хүмүүс надтай зураг тарж байна хүмүүсээ хувцснаас минь илүү амьдралын надад зөвхөж байгааг ээ надад энэ тухай бодож хэвтэх цаг байгаагүй Би чамд хутлаа хэлж магадгүй